1972 оноос Английн эзэн хааны гэр бүлийнхний гутлыг хийж ирсэн өдгөө 223 жилийн түүхтэй тус улсын үндэсний бахархал болсон Start Right брендийг Little Step дэлгүүр албаясны эрхтэйгээр оруулж ирэн Sky худалдааны төвд худалдаалж байна. Энэхүү Start Right-ийн гутлаар Английн ханхүү William Kate нарын хүү George-с гадна алдарт хөл бөмбөгчин David Beckham, Victoria Beckham нарын хүүхдүүд ч бас гоёдог. Victoria Beckham Start Right брендийг өөрийн Instagram хуудсан дээр манай үндэсний бахархал гэж бичсэн байгааг та харж байна. Түүнчлэн Том Круз, Кэти Холмс нарын охин Сүри Круз ч бас өмссөн байгаа нь хэр чансаатай брэнд болохыг батлаж байна. Start Right-ийн гутлын хамгийн гол онцлог нь эрүүл мэнд талаас таны хүүхдэд өндөр ач холбогдолтой. Өөрөөр хэлбэл хүүхдийн хөлний өсөлт бойжлтыг олон зуун жилийн судалгаан дээр тооцоолж хийсэн учраас сар сараар наснасаар хүүхдийн хөлний онцлогт тааруулж хийгдсэн байдаг. Жишээ нь мөлхөө хүүхдийн болон хөлд орж байгаа хүүхдийн гутал бүр өөр ингэсэн онцлогтой. Мөн дэлхийд гутлаараа алдартай Италийн Примижи хүүхдийн гутал, Дани нэрийн хуудас болсон Move хүүхдийн гутлын брэнд мөн Bobux хэмээх зөөлөн арьсаар ялгардаг хүүхдийн гутлын брэндийг Нью Зеланд улсаас албаясны эрхтэйгээр Монголын хүүхэд багчуудад зориулан оруулж ирэн худалдаалж байна. Манай гутлнууд чанартайгаас гадна загвар материал сайтай, тэгээс 39 размерийн 4 үлрэлийн гутлууд байгаа. Бид сар шинийг тохиолдуулан 10-30% хямдрал зарлаад байна. Та бүхэн хүрэлцэн ирж бяцхан үрдээ таалагдах сонголт хийгээрэй. Резмер болгоноос цөөхөн байгааг дуулгая. Манай хаяг Sky худалдааны төвийн 3 давхар утас 88 тэгтэг 84 76 88 81 77 67.